тэгэд аж ахуй нэг аж ахуй эрхлэгчдийг чирэгдүүлдэг юм засан зогсоор гэж. Тэгэхээр одоо банк санхүүгийн байгууллагын давуу талаа ашиглан иргэд аж ахуй нэгжээ чирэглүүлдэг төрийн байгууллагын зүгээс хүчээр засан зогсоох юм уу? Энэ нэг агуулгын чанартай энэ урд талд нь ч гэсэн тэр одоо зарим төрлийн тусгаар зөвшөөрөл олох хяналт тавих чиг үүргийг хувийн хэвшил шилжүүлэх гэдэг. Энэ төрийн бас байгуулга байгуулж болох бас байх ёстой шүү дээ. Тэгэхээр энэ мэтлээ энэ эцсийн хэлэлцүүлгэн дээр бол энэ найруулгын чанартай, агуулгын чанартай юмнуудаа бас нэг сайн харахгүй бол буруу ойлгохоор юмнууд бас яг уншиж байгаа юм дээр бол яваад байна. Тийм учраас энийг одоо хурал дарагдлагчид сануулад дараагийн эцсийн хэлэлцүүлгэн дээр нь анхаарахгүй бол санхүүгийн үйл ажиллагаанд хүний оролцоог багасгах гэдэг нь одоо ямар байх юм бэ? А зүгээр аль болох агуулгын утга нь бол ойлгогдож байна. А зүгээр одоо шийдвэр гаргах төвшин, санхүүгийн үйл ажиллагааны шийдвэр гаргах төвшин тэгээ тодорхой араа найруулгатаа оруулахгүй бол яг энэ үгээр найруулгаар явах юм бол буруу ойлгохоор юмнууд бас байх шиг харагдаж байна гэдэг хэлсэн. За, банкор шүдэн хэлж байгаа сандыг анхаарал санал хураалт. Үг хэлээгүй микрофон дарсан гишүүн байхгүй үстэй. Үг хэлээгүй